сүүлийн 7 жил хоол зурчээр ажиллаж байна. Тэгээд өнөөдөр илтгэлээ хэлэхээс өмнө нэгэн өөрийнхөө тоо хөвчлөлтөө жишээгээр эхлэе гэж бодлаа. За би 10 жилийн сурагч охин багтаа бүжгэлдэг, загвар өмсдөг их турхаа охин байлаа. Тэгээд өсвөр насны охтуудын нэгэн айдалаар турх чим өсөлттэй. Тэгээд хоолны дэглэм барьж эхэллээ. Турхын тулд. Тэгсэн ч гэсэн чи нэмэлсэн. Тэгээд 5 цагаас хойш хоол идэхгүй бол турдаг гэж сонсоод 5-аас хойш мэтгэ боллоо. Тэгсэн ч гэсэн чи нэмэтсэн. Бүр цагаа өргөжлүүлээ 3 болголоо. Гих мэтчлээ явсаар агаад 2 жилийн дотор би 10 ил нэмсэн. Би өөрөө таргалаад байгаа шалтгаан нь олохын тулд над их сургуулийн 4 жил хэрэгтэйсэн. Магадгүй тэр үед яг миний мэдхийг хүсэж исэн ганцхан өгүүлбэрийг хин нэг нь хилээд өгсөн бол би тэр олон жилийг өөрийгөө таргалттай гэж стресстэж өөрийгөө гоолч өнгөрөхгүйсэн байх. Тийм болохоор би хүүхдүүдтэй ажиллах маш их дуртай. Хүүхдүүд маш гинц цайлган сэтгэлээр миний ярьж байгаа мэг шууд сонсоод хүлээж аваад яг оройноос нь амьдралтаа хэрэгжүүлж эхэлдэг. Тэгэд өнгөрсөн хугацаанд олон ээжүүдтэй, олон хүүхдүүдтэй, олон хүмүүстэй ажиллалаа. Тэгэд нэг жишээг та бүхэнд бас хуваалцъя. Нэг яг жилийн өмнө нэгэн эмэгтэй надад охиноо дагуулж ирсэн. Охин нилээ илүүдэлжинтэй, тарган гэж хэлдэг те. 11 настай, за 152 см өндөртөө 51 илтэй ийм охин байсан ба. За ээжийн хүсэл юу байсан бэ гэхээр охиныхоо жинг бууруулах. За бид нар ингээд хоолцогч болон эмч нар хамтарсан баг ажилладаг ба. За охин дээр шимтгий жилийн үнэлгээгээд үтсэн мэдээж охин тархалттайсэн те. За гол асуудал нь хоног тавж байгаа илчлэгийн хэмжээ өндөр мөртлөөсө дотор нь агуулгаж байгаа шинт бодисын хэмжээ хангалтгүй байсан. За ялангуяа хүүхдийн өсөлтөнд нэн шаардлагатай кальц хоног тавх хэмжээнээс 16 дахин бага байсан ба. За ингээд цааш нь эрүүл мэндийн шинжилгээгээд үтсэн чи охиноос яс хэрэгчлэлтэй гарсан. Яс хэрэгчлэлттэй, илэг өвчлөлттэй, судасны ханд хатуурсан, за кальт, төмөр, зис зэрэг эрсийн дутагдалтай, B1, B6, DE амин дэмийн дутагдалтай, за эрүүл мэндийн онд бол хангалтгүй юм байсан ба. За эдгээр өвчлөлийг харах юм бол 100% амьдралын маягаас буюу хоолтой шууд холбоотой өвчлөлүүд исэн ба. За тэгээд гэр бүлийн хоолтын байдлыг бид нар судалдаг тий. За яагаад ийм өвчлөлтэй болчихва гэж. За тухайн айл өглөө цагаа уудаггүй. Охин хоолныхоо ногоог үргэлж ялгаж иддэг тий. Сүү цагаа эдний хэрэглээ хангалтгүй. За өдрийн хоолнд ихэвчлэн бэлэн бүтээгдэхүүн гэж бид нар нэрлэдэг тий. Яг сургуулийн эргэн тойронд байгаа за пицца, бүүргэр, сэндвич, за хуушуур, бууд зэгийг болохоор өдрийн хоолнд байн гэддэг. Ийм байсан ба. За энэ бол тухайн охины асуудал юм уу үгүй. За Монгол 3 хүүхэд тутмын нэг нь илүүдэлчин тархалттай. За тархалт өгөл асуудал юм уу гэж те. За тархалтыг төлөвлөлийн мэндийн байгууллага эмгэг өвчин гэж нэрлээд нэлээдгүй хугацааг өнгөрөөсөн байна. За тархалт хамгийн гол нь за яг энэ өсөж байгаа хүүхдийн үед зүрх хуушиг булчин, за яс, бөөр зэрэг эдгээр үйл ажиллагаанд сөрөг нөлөөтэй. За бэлгийн бодилтыг удаашруулдаг, за цусан дахь сахарыг тогтворгүй айлгадаг те. За гол нь сэтгэл санааны хямралт үүсгдэг. За гол асуудал нь тархалттай хүүхдээс за яг тарган насанд хүрэхэд үсэж байгаа. За тархалтыг бидэнд халдварын бос өвчлөлийн суурийг тайдаг. Халдварын бос өвчлөл гэдэгт монголчуудын яг нас оролтын тэргүүлэх шалтгаан болоод зүрх цоцны өвчин, чихрийн шижин, хавдар эдгээр бүгдээр орж байгаа гэсэн. За гол асуудал нь эдгээр өвчлөлөөс олж хөдөлмөрийн чадвар алдагддаг ба. За үүнээс гадна хүүхдүүдийн дунд бичил тижээлийн дутагдал маш өндөр. За жишээ нь Д амин дэмхэд 90% дутагдалтай, А амин дэмхэд 70% дутагдалтай, төмөр 21%, цус багдалт 27%, цус багдалттай байна. Бидний ойлголтоор тархан цатглан гэхээр бүх юм байгаа юм шиг тий. Монгол улсын хүүхдүүдийн хувьд нэг талаараа айгүй маш тархан, нөгөө талаараа шим тэжээлийн дутагдалтай гадаа. За энийг мэрэгчлийн хэлэнд юу гэж хэлдэг вэ? Шим тэжээлийн давхар дарамт гэж хэлдэг. За та бүхэн энэ зургийг харж авах. Энэ бол Өсвөглөнгийн газрын зургийн тэ 2020 онд гарсан. За манай улс бүс нутаг дундаа ганцаараа өөр өнгөтэй та нар харж байгаа. Бүрсээ харах юм бол за Африкийн улс орнуудтай за бараг хойд Солонгостой адилхан өнгөтэй байгаа. За Монгол улсыг 2020 онд дэлхийн эрүүл мэндийн байгууллаас өсвөглөнтэй улс орны тоонд орсон байгаа. Та нар гайхчих магадгүй те яагаад бид нар өсвөглөнтэй юм бэ гэж те. 3 хүнтмийн нэг нь тархалттай шүү дээ. За насан туршидтэй 2 хүнтмийн нэг нь илүүдэлчин тархалттай. Гэтэл бид нар яагаад өлсчихвөө гэж. За энэ өлсгөлм бол далд өлсгөлм. Миний төрөний хэлсэн бичил шим тэжээлийн дутагдал. За улс орнуудыг харах юм бол ер нь эдийн засгаас боловсрлоос хамаардаг. Гэтэл харамсалтай нь манай улсын хувь
За та үнэхээр гайхалтай баян тансаг амьдарч байна уу? Эсвэл та гэр оролтын цахийн дүүрэгт амьдарч байна уу? Эсвэл та эмч ээ нү, инженер ээ нү, багш ээ нү? Эсвэл та боловсролгүй нэгэн ажилтан байна уу гэдгээс үл хамааран хүүхдүүдийн дунд таргалт шимд ижилийн дутагдал маш өндөр аа. За ер нь ал хүүхдийн таргалт бол 21-р зууны хамгийн том бэрхшээл гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зарлсан. Яагаад асуудал юм бэ гэж? Хэрэв Монгол улс яг одоо арга хэмжээ авахгүй бол тун удахгүй дойрын ирээдүйд Монгол улсын эрүүл мэндийн зардал 3 дахин өсөх болно. Энэ бол тоглоом биш. За залуучууд ялангуяа ярьдаг те. За болтроны үеийнхэн ч те, порогийн үеийнхэн л биднийг аврах аха гэж. Гэтэ би бол яг энэ эсрэг гэж боддог. Хэрэв та хүүхдийнхээ эрүүл мэндийг анхаарахгүй бол хэрэв та хүүхдэд анхаарахгүй бол магадгүй ирээдүйн 20 жилийн дараа нэг үе тэр чигээр эрүүл мэндийн асуудалтай байх болно. Тэр үеийнхэн биднийг аварч чадахгүй. Тийм болохоор яг одоо байгаа болтроны үеийнхэн залуучууд, аав ээжүүд та нар илүү хариуцлагатай аав ээж байснаар дараагийн үеийнхнээ аварч чадна гэж хэлмээр байна. Үүнээс гадна Монгол улс дөрвөн тутмын нэг нь одоогийн байдлаар халамжийн тэтгэмж авчаа 800 мянган хүн. 20 жилийн дараа энэ бол 3 тутмын нэг нь болж энэ тогсно. Тийм болохоор одоо хүүхдийн таргалалт нийгмийн тулгамцсан асуудал болоод байна. Гэхдээ сайн мэдээ байна. Халдварын бус өвчлөл гэж хэлээд та энэ таргалттай тэмцэхэд зарцуулж байгаа нэг төгрөг 15 жилийн дараа 16.9 төгрөг болж өгөөч өгдөг ба. Хэрэв бид нар одоо энд зарцуулж байгаа нэг төгрөг 15 жилийн дараа 16.9 төгрөгтэй тэнцэн гэсэн. Гэтэ би нэг үгэнд маш дуртай. Хүүхдэд өргөлж боломж байдгаа гэж. За над дээр түрүүн нэг жилийн өмнө ирсэн хүүхдийн талаар бид нэг жилийн турш ажилласан. За хүүхд ээж хүүхдтэй маш их анхаардаг ус учраас хүүхдэд давхар бассейнэр хичээллүүлсэн. Тэгээд бид нар ямар зөвлөгөө өгсөн бэ гэвэл за өглөөний цайгаа тогтмол ууя. Ширээний хаад гэр бүлээрээ хооллоо. Ширээний хаад тоолонд нь ямар ч утасгүй, ямар ч телевизгүй зөвхөн би бинийгээ хараад хоолоо идэе. За хоолоо баагаар ойрхон зайтай тий ээж охиныхоо хоолыг бэлтгэе. За унтахынхаа өмнө сүү ууй. За дэлгэцний ард байх хугацаа гэх нэ. Сургуул гэр хоёрын хооронд алхах ээ. За ингээ 3 сар тутам тэнэлтэн бай. Энэ маш энгийн амархан зөвлөгөө. Та магадгүй нэг сонсож байгаа аав ээжүүд би энийг мэдэн штэ гэж магадгүй. Гэхдээ яг энэ зөвлөгөөг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага за Харвард их сургуулийн анагаах их сургуулийн багш нар яг л энэ зөвлөгөөг өгдөг. За энэний адилаар ийм зөвлөгөөг өгсөн байгаа. За гол шимт ижилийн менежмент дээр хэрэгжүүлсэн гол алхам юу байсан бэ гэвэл хоног давжаа илчлэгийн хэмжээг бууруулад түүн дагуулагчаа шинт бодисын хэмжээг нэмэгдүүлсэн. За үүн дотроо за кальцийн хэмжээг 1500 мг хүртэл зохицуулахтай хоолны дэглэмийг тухайн хөлтөд бичиж өгсөн ба. За ингээ яваад охин жилийн дараа хэд хэвэн жин дээрээ ирсэн. За би өмнө хэлсэнтэй яс сэрэгчлэлтэй байсан гэж. За яс сэрэгчлэлтээс ясны эд зөөлөрс хүртэлтэй яс сэрэгчлэлтэй өмнөх шат хүртэл охины эрүүл мэнд сайжирсан. За би одоо бодохтаа л за 6 сар энэ охиныг хянахад энэ охин яс сэрэгчлэлтээс бол бүрэн ангижирч бол чадна гэж бодож байна. За тэгвэл саяны миний яриаг сонсоод ээжүү даавад магадгүй дотроо нэг найзынхаа санал болгож витаминик та бодож магадгүй нэмэлтийг бодож магадгүй те. Өө манай хөтгөл адилхан шинэ жилийн дутагдалтай байдаг л витамин хүчилдэг гэж. Витамин өхөн зүв юм уу гэж. За яг бас нэг жил ахсан юм нэг ээж над дээр ирсэн. Хүүгээ дагууллаа. За хүү маань өсөл тоцролттой байсан. Та бүх өсөл тоцролт гэдэг үгийг мэдэх бах те. Үүн дотор чин бахтай үеийнхнаас намхан энэ утга хамаардаг. За тэгээд мэдээж судалгаа хийсэн юунаас болоод өсөл тоцролттой болчихва гэж. За судалгаагаа яваад үзсэн чинь ээж хүүхдийн хоолд маш их анхаардаг. Гэтэ хитрхи их анхаардаг учраас интернетээс цитрусийн төрлийн жимс бэлгийн бодилтыг эрт явуулдаг гэдэг өгүүлбэр уншаад хүүхэдтэй 7 настайгаас нь хойш нэгт цитрусийн төрлийн жимс өгөөгүй. Тэр байтугай C амидмийн агуулмч өндөртөө жимсийг өгөөгүй байсан. Гэтэл хүүгийн манд бэлгийн бодилтын нас эхэлсэн. Бэлгийн бодилт явагдахгүй үеийнхнээсээ хоцорсон байна. Тийм болохоор интернетийн мэдээлэлд итгэхээсээ илүү хин нэгний найзынхаа мэдээлэлд итгэхээсээ илүү та нэмэлт өхөөс өмнө заавал шинжилгээг өгч хоолд учраас зөвлөгөө аваач гэж. За нэмэлтүүд ямар асуудал үүсвэл за хүүхдийн жин нэмэх хасах бэлтгэлийг хоол зүчнэр олон за хүүхдийн эмч нар эрс эсэргүүцдэг. За үүнээс гадна за энэ булчингийн мас нэмэгдүүлж байгаа бас хасж байгаа нэмэлтүүд гепатит болон илтгэлийн дутагдалт төрөдөг болох нь судалгаагаар тогтоогдсон. За үүнээс гадна
булчингийн мас нэмэгдүүлэх за өсвөр насны өвгүүдийн дунд яг энэ булчингийн мас нэмэгдүүлэх асуудал маш хурцаа тавигддаг тийм булчингаа өсөхийн тулд маш их тасралтууд хийдэг шүү дээ. За энэ булчингийн мас нэмэгдүүлдэг уургийн бэлтгэлүүд төмсгний хорт хавдар үүсгэдэг. За энэ төмсгний хорт хавдар үүсэхдээ за бүр нас бага бах тусмаа хорт хавдар тусах эрсдэл илүү өндөр. За сайхан би инстаграмаар харж ирсэн чинь бидний аягүй сайн мэдэх олонний танил хүн маш олон уургийн бэлтгэлүүдийг барьцсан. Энэ бол эрүүл амьдралын хип майк гэсэн пост оруулсан байсан. Уур гоох нь яавч эрүүл амьдралын хип майк биш. Уур гоох бол бүр амиа оролт гэж би хэлмээр байна. Тэгэхээр бид нар юунд итгэж найдах вэ гэж? Ээжүүдээ, аавдаа хүүхдийн эрүүл мэнд бол тоглоом биш. Тэгээ би та нарт яг одоо энэ чинээс хамгийн амархан тэгэхдээ танаа хүүхдийн шинэ жижилийн байдалд дэвшлүүлэхөөс хоёрхан зөвлөгөө өгье. Нэгдүгээр та орой олгон бод хүүхдийн талаа бодох. Өнөөдөр манай өсвөт цагаад дээр хэрэглэсэн үү? Хоёрдугаарт жимс хүнсний ногоо өнөөдөр идсэн үү? Энийг орой олгон та чеклэж дотроо. Монголчууд сүт цагааны орон шүү дээ. Сүт цагаад дээрний орон. Гэтэл бидний хэрэглэнэ сүт цагаад айл хэдийн алга болсон. Сүт цагаад дээр хэрэглэж гэж. За магадгүй жимс гэхэлээр айгүй олон ээж нат надаас тийм асуулт асуудаг. Энэ гаднаас орж ирж байгаа жимсэнд би итгэж болох уу гэж. Би таныг ойлгож байна. Пиццитэй агуулмж өндөртөө учраас та хүүхдэд өгөхгүй юм аа. Тэгвэл Монгол дургаж байгаа жимс жимснийг та хүүхдэд өгөөч. Яагаад тэгэхэр хинч хөвсгөлийн тайга дээр очиж хор цацахгүй байгаа. Хинч хөтөр хөвч тайга дээр очиод пиццитэй хор цацахгүй шүү дээ. Энэ бол яг цэвэр органик жимс. Та намрын уйлралт хэрэг хүүхдэдтэй анхаардаг бол тодорхой хэмжээгээр аваа нөөцлөд өвлийн турш идэчэ гэж. Хахад маш энгийн. Тэгээ ялангуяа ээж аавуудын хувьд хүүхдэд хоол өгөхөөс илүү шим дижилийн нэмэлт өгөх гээд байдаг. Тэр нь илүү амархан санагдав. Гэтэ би таныг хүүхдийнхэн төлөө дахиад хичээгээч, дахиад илүү хариуцлагатай байгаа чи гэж хэлмээр байна. Тэгээ энэ хоёр асуултыг та орой болгон унхийнхаа өмнө өөрөөсөө асуугаарай. Тэгээ эцэст нь гэж хэлэхэд аливаа зүйл шинжилгээ ухаанчаар хандцгаая. Хүүхэд бол тоглоом биш.